Өглөөний мэд хөргий 2021 онд Монгол улсад орчин цагийн номын сан үүсгэн байгуулагдсан 100 жилийн ой тохиож байна. Насаг дөржийн нэрэмжит Улаанбаатар хотын нийтийн төв номын сангаас улсын төв номын сандаа бэлэг болгож номын сангийн зочин подкастыг бэлтгэн хөргөж байгаа. Тэгээ энэ удаагийн 2 дахь дугаарыг маань зочноор бидний хамгийн хайртай уран бүтээлчдийн нэг за албан ёсны мэрэгчлэл бол эрхцөөч. Тэгээд үгээ өөрөө бичдэг, аяа өөрөө зохиодог, за өөрөө дуулчдаг, баг найруулга өөрөө хийж байна. Ийм хүнийг юу гэдэг вэ? Бард гэж хэлдэг. Бард. Бат оргил маань оролцож байна. Өглөөний минь сайхан наад уу? За, өглөөний минь сайхан наадлаа, сайхан наад уу? Сайхан наадлаа, шууд ирэхэд ямар гоё юм тий. Харин тий. Яг баг нас шууд санагдчих шүү дээ. Чиний баг нас энэ хавд өнгөрсөн үү? Тий, манай өвөөгийнхэн чи ойрхон ихтэлгүүрээ яг хажуутлаан байрх байхгүй. Тэгэл яг өглөө ингээл балкон онгорхоо унтчихад яг өглөө ингэж хараацаа ингэж жиргэж сэрэдэг байсан. Гоё юм тий. Манай гэр бас энэ цаахан талд байгаа. Тэгэхээр 40-50 мянгад гээд одоо тухайн үеийн одоо ч ярьдаг шүү дээ 40-50 мянгатын хотын соёлын суурийг бий болгосон гээд тэр дунд өссөн шүү дээ. Тэгэхээр чиний өссөн ах уу хотын соёлын суурь тэр urban culture гэдэг юм яг яаж тавигдчихсэн бэ? Хөгжим, хувцлалт яг юугаар илэрхийлж гарч ирсэн бэ? Яг уу яалтчгүй тэр үед гитар маш их хүчтэй нэвтрээд ороод ирсэн байсан. Тэгээд яг тэр оргил үеийн яг эхэлж исэн болов гэж би боддгийн. Тэр одоо намайг өсөж хүмүүчэд маш их нөлөө үзүүлсэн. Хаана л очин дандаа гитар. Манай одоо авга ах болохоор бас гитар дарна. Тэгээд гимн болохоор яг тийм мэрэгжлийн гитарч юм биш зүгээр найз нөхдөрөө нэг гитар дарддаг шүү дээ. Тэгээд тэгэхээр өнөө гитарандаа хүрэхгүй нөгөө хөглөлдөг хөгийн гаргацсан гэдээ юусэн ойртолхгүй. Тэгээ өөрөө хөглөж чаддггүй лээсэн байгаа байхгүй. Тэгээ. Тэгээ мань митийн одоо гитарын оролцохоор хөгийн гаргацсан гэдэг өвөө юм энэ захина гитарын барьлахгүй. Аа наг зах мань болохоор бас гитартай. Аа мань хүн бол одоо гитарын бол оролдож байна. Тэгээ нэг ялгаа нь тэр. Тэгэл орц болгонд хүмүүс гитар дарддаг. Дуулдаг. Тийм, орцны хамтлагууд ингээл ритм гитар, бас гитар, соло гэдэг хооцтэй. Тэгээ нэг хаяа нэг өнөө юу явна? Санремо гэл хөгжмийн одоо Италийн хөгжмийн фестивал явдаг. Тэгэл тэрэн дээр гарсан дуунууд чинь бүгдэрэнгийн одоо ингээл шимтэл үгэн ингээд юугж байгааг инч бүүмэд ингээ галглаад бичээс нэг нэгэндээ тэрүүнийгээ ингээл нэг дэвтэр дээр бичсэн үгэн дамжуулаад. Тэгээ нэг тиймэрхүү байдлаар л одоо миний хувьд бол хотын соёл гэхэр бол яг чиг гитар хитэн стада барьсан байна. Намайг 6 дугаар ангид байхдаа нэг гитар бэлгэлж ийсэн. Тэгэл тэрнээс л эхэлсэн л дээ. Одоо тэгээд жигүүртнээс дээгүүр гэл энэ гоё мөхийн уус бидний бүх хайртай дуунуудын үгийг, аяыг бүх юм өөрөө зөвхөн тэр хитэн наснаас эхэлсэн бай. Яг уу эхлэх нь бол нэлээд дээр эхэлсэн л дээ. Тэгээд нөө яг тэр яагаад ч тэгдгийн тэр анх гитар авангуутаа л би ай зөхөж ийн гэл. Тэгээд нэг утсан дээрээ ингээл нэг юм дон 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 гэл ямар юм нэ ай зөхөх үү тэгээд тэр үнэгээ аав ээжтэй гайхуулаад нөгөө хоёр манаа хөөх юм байна өргөн байна ухааны юм байл тэгээд зүгээр үг зөхөж эхэлсэн нь бол нэлээд сүлд. Яагаад үгээр би өөрөө нөө Орос сургууль төгссөн болохоор Орос 3 юм уу 23 юм уу? Би 14-ийг төгссөн. 14. Бүр тэр Оросын төгссөн юм шүү дээ. Тэгээд тэр чинь тэрнээс өмнө зөвлөлтөө 1-р 8 жил гэж байсан. Одоо энэ Отгон Тэнгэр дээд сургууль чинь өмнө нь манай 8 жил байсан байхгүй юу? Аха. Тэгээд тэр зөвлөлтөө 1-р сургуулийг 8 жилийг төгсөөд тэгээд сүүлийнхээ 2 жилийн 14-т төгссөн байхгүй юу? Тэгээд үндсэндээ цэцэрлэг бас орс. Тэ унган орс хэлдэг хүүхэд яаж энэ гоё уул усны тухай, догмог хүлэг мордын тухай, хайр сэтгэлийн тухай тийм хотын биш монгол ахыг оруулж бичээд байна. Яаж ийм бичдэг бас хөдөө 100 хөдөө байсан юм уу? Тэгэл миний амьдрал чи өөрөө их оо гоё сонирхолтой гэх юм уу те хүм болгонд бас нэг тэгж тохиодгоо гэж ихэнх хүмүүс бол эсвэл хөдөө төрсөн бол хөдөөнөө л байдаг, хотод байсан бол хоттой л байдаг. Би болохоор ингээл 100 болохоор л аав ээж хөдөө ингээл аваа явчихдаг. Тэгэл айлд альчаа айлд очиод тэнцээ хүүхдүүдтэй нь хамт унтаал. Тэгэл өглөө өнөрт нэг тугал моголт нэг үгээд л яаштай тий. Манай өвөөгийнх гэх чинь л өндөр өвөөгийнх
энэ хөрхрээгийн аманд бас ингээд нэг хідэн үнэтэй. Аа. Тэгээ нэг пинг минттэй тэр нэг туул муултай ноцолтж байна. Тэгээ аа өвөлдөө болохоор одоо энэ хотороо. Аа. Тэгээ яхаар ингээд нэг юм хотын соёл, хөдөөний соёл гэж бол одоо дотор ингээд хоршиж явдаг. Харин тий. Тий, тэгээд над чи үлгэр энэ төр ярьж өгөхөөрөө тэгэл ян зүрийн үлгэр ярина. Манай эмээ өвөө энэ төр болохоор яг Монгол үлгэрээ яриад аа болохоор нутныг дорн дахны үлгэр гээл нэг амар гой. Аа. Тийм. Одоо болтол би тэр хавц навцын сандаг байхгүй би ч өөр тэгэхэд нэг дөрөв тавтай л байсан баг та. Тэгэл тэр үлгэрийг дандаа тэр үнийг уншуулдаг тэгэл. Чи тэгээ чиний нөгөө сэтгэлгээ аюугаа задарсан юм штт тий. За одоо тийм л юм болоо. Тийм байна. Би ингээд боддог. Яаж тэр хотын соёлд одоо ер нь хотод өсөж байгаа хүмүүс бол Монгол ахагаасаа хоол тий. Аа. Үг хэллэг төдийлөн байг. Тэгээд тэгэхээр би чамаа яаж юм Орос ялангуяа унгаа Орос хэлтэй хүүхэд Монгол хэлээрээ ярихад ч хэцүү байдаг шүү дээ. Хэцүү хэцүү. Тэр чинь анх Монгол орчинтой зологж байгаа нь ерөөсөө л их сургуульд ороод яг үнэхээр өнөө соёлын шок гэдэг шиг юм болж байгаа юм чинь. Тэгээд ядчихад өнөртний Германы инженерийн бэлтгэлд ингээ орцсон. Ө тийм үү. Оо тэр чинь нөгөөтний нэгдүгээр сургуулийн тооны сонгон монголных нь ороод ирж байгаа юм чи. Тэгээ манай багш ч нөөрэө яндан гэдэг хэвээр үнэхээр тоогоор гавал багш. Одоо Германы их сургуульд хүндэт профессор байхгүй юу тэр чи тэгээ. Тэгээ нөгөөтний манай тооны хүүхдүүд чинь бүр ингээд мань хүний зааж байгааг нь ойлгохгүй ихний игнэний партн дээр суучих бүгдээрээ хэвээр баабуугүй юм ингээд хэлж байгааг нь бичиж аваа. Дараа нь ангараа сууж юу ярьсныг ингээд задлаж ойлгохдаг. Би чинь юу бүр байхгүй тэр тэднээс юм хуулаадч ойлгохгүй тэгэл хамгийн наад зах нь тэгэл олонлог гээл би тэр үнийг орос дээр нь ч мэдэхгүй юм яриад байгаа байхгүй тэгээ эсвэл матриц гээл тэ матриц гэж юу гэдэг юм би өнөө матриц гэж өнөртнийг тоглодог юм л бодоод байгаа шүү дээ гих мэтэлсэн тиймэрхүү байдлаар анх одоо нэг юм монгол орчинд яаж исэн нилэн л тийм хүндхэн сургууль байсан л да миний хувьд тэгэл аянда сурах шүү дээ тэр чиний тухайн үеийн хотын соёл одоо өнөөдөр бол ингээл орчсон нэг 30 гаруй жил бид нар бас ингээд нэг тийм хотын соёл ингээл хөгжөөл яваад байна. Чиний хувьд одоо Америкт ч байж байсан, гадны улс орнуудаар явж байсан Монгол одоо байгаа хотын соёлын төвшин хэр хэмжээнд байгаа гэж хардаг бай. Яг уу юм болгоныг нэг үгүйсгэхэд байх нь хаашаа. Гэхдээ өнөөдөр манад яг тийм хотын соёл гэж ер нь байна уугүй юу гэдэг хэмжээнд хүрсэн байна. Хоёрдугаарт бидний энэ байгуулсан газрыг хот гэж үзэх үгүй юу те. Зүгээр байгууламжийн хувьд бол байгууламж мөн хүний төвлөрөл бол мөн үү мөн. Гэхдээ яг хот гэхээр нэг миний шалгуурыг хангахгүй болчиход байгаа тийм. Миний шалгуурыг хангахын тулд наандаж ямар байх хэвээр вэ? За тэр наад зах нь дид бүтцэн зүг байх хэвээр. Аа манайх бол одоо яг өнөөгийн байдлаар энэ авилгалын монументал байгууламж болчиход байгаа байхгүй тийм. Яг ямар ч төлөвлөлт байхгүй зүгээр ингээд тэгэхэр ч одоо тэрүний яруу тод жишээ нь бол зайсан байхгүй тийм. Одоо уг нь хамгийн боломжтой хүмүүсийн чинь амьдраад байгаа юм шиг мөртлөө. Одоо ингээ очихоор ингээ дандаа болохгүй гэсэн газрыг энэ тэндээс нь ингээ цөмлөө цөмлөөд ингээ авилгалаар авсан учраас тэнцээ нэгдсэн төлөвлөлт байхгүй. Тэгэл нэг зам нь ингээ нэг юм хачи мөрөөд алий юм руу орж гарахд айгүй хэцүү. Нгийнхаа ингээ орц гарцыг боогоод барьцсан гэдэг зүйлээс ахуулаад төлөвлөлт байхгүй те. А тэгээд дээрэс нь яасан гэхээр ингээ 96 онд нэг хамгийн анхны тэр давлгаа би болсон. Ягаад гэвэл байгалийн их том гамшиг болж тийм араасаа өксөрсөн одоо зуд ган болоод тэгээд маш олон хүмүүс Улаанбаатарын зүг чиглэж орж ирсэн. Тэгээд тэр чинь өнөрт нэг хот маань тийм олон хүнийг одоо өгтөж авах бэлтгэлгүй байсан. Тэгээд тиймэрхүү давлгаа дахиад хоёр давтагдсан байдаг гэлөө дээ. Ерөнхийдөө л наашаага их орон нутгаас их олон хүмүүс орж ирсэн дээ. Тэгэхээр тэр хүмүүсийг одоо нэг алагчлан үзэж байгаатай биш. Зүгээр өнөртний хотын соёл бүрдэхтэй гаднаас орж ирсэн тэр хүний давлгааг ингэж ухтаж авах тэр боломж нь байсан. Тэгээд тийм учраас ингээ уусаад хотын маань соёл гэдэг юм үндсэндээ өнөөгийн байдалд төрсэн.
Тэр би хонлынх нүднээс уншиж хахад хотын соёлтой иргэн гэж гурван үеэрээ яг энэ суурин соёл байсан аж төрж те энэ байшин одоо яг тэр суурин соёлыг дагаж хэрэглэгдэг ахуд өссөн гурван үеэр өссөн үнийг амьдрсан үнийг хилэнгээд байгаа байхгүй. Тэгэхээр чиний хувьд бол баяр яг тэгж ойлгож бол чи бол яг өнгөн хотын юм байгаа байхгүй. Жишээл манай аав бол одоо хөдөө орон нутагт төссөн, манай өвөө бол малчин байсан те. Тэгэхээр чи яг энэ дээр юу гэж бодож байна? Яг заавалчгүй бас тэгэх албач байхгүй л гэж би боддгийн. Тэр нь одоо хэр зэрэг төвлөрсөн одоо анхаарал тавьж байгаа төр засгаас те одоо нийгмэс хүнийг яаж хотжуулахуу гэдэг дээрээ юм бодлого байх юм бол тэрнээс хамаагүй тэр. Тэгэхээр энэ болно энэ болохгүй гэдэг дүрмүүд нь айгүй тодорхой байх хэрэгтэй те. Гэтэл манай Улаанбаатар хотод наад захын City Ordinance гэдэг одоо бус бүх хотуудад байдаг штэ. Тэр нь хүртэл одоо Улаанбаатарт байхгүй байгаа байхгүй. Тэгэхээр одоо юу гэдгийг шүн 22 цагаас хойш өглөөний 7 цаг хүртэл тэдэнд ицсэн байлаа штэ ш дуу гаргаж болохгүй гэдэг одоо юм дүрм хогоо ингэж хайх штэ. Хогоо ингэж ангилж хайна. Тэ та ингэж хүмүүстэй харьцах штэ. Машина тавихта одоо ингээд таны машины урд хойд дугуйчин бордуураас хоёулаа ингээд тэдэн сантиметрийн зайтай ингэж тавих ёстой гэдэг одоо энэ чинь хотын дүрм журм нь айгүй тодорхой байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэр нь байхгүй болохоор зөвөр ингээд нэг хүний чи ухамсартай байлдаа гэхээр тэр нөгөө ухамсар гэж яг юу юм юутай иддгийг гэдэг шиг нэг юм ойлгомжгүй асуулт байгаа байхгүй. Тэр чинь нэг юм хэмжих боломжгүй ухамсар гэж чинь тэ. Тэгэхээр тэр талын ажил айгүй орхигдсон байна гэж л харагдаад байна. Хотын соёл гэхээр яг л хим хэмжээ захирагдчих хилээд байгаа байхгүй үг нь бол тийм. Ер нь бол яг хотын соёл гэж юу гэхээр бусдад саад болохгүй байх ухааныг л хэлж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тийм тэрнээс нэг их энэ бол классик энэ бол барокко барилга байна гэдэг гал тэрүүнийг ялгаж салгаад ах нь бол яг хөө тэр нь бол зүгээр урлагийн мэдрэмж гоо сайхны мэдрэмж аа тэр бол дангаараа хотын соёл биш байхгүй. Одоо юу гэдэг айгүй мундаг юмны тавхаа ингээд мэддэг мөртлөө ингээд нэг юм хүмүүс нэг юм тэрт байх юм бол уучлаарай та бол яг хотын соёлыг эзэмшээгүй байна л гэсэн үг шүү дээ. Тийм. Бидний хувьд одоо 80 оны залуучууд бидний хувьд цаашлаа 90 он 2000 оны хүмүүс чиний дуу сонсдог тэгээд ер нь бол яг аж багтын харуул мөнхийн ус эднэр бол домог штэ. Тэгээд одоо баг ингээд сонгодог маш гоё бүтээл. Одоо урлаг гэдэг юм чи өөр амар хата юм шиг санагдах байх надад. Жишээлбэл миний аав одоо ааваасаа ингээд мундаг одоо тийм уран бүтээлчийн хажууд өссөн учраас урлаг, уран зохиол, дүрслэх урлаг өөрөө айгу харгас чи нэг бол шилдэгнэ бай, нэг бол тэгээд эндээс зүгээр баа яваад өгөө гэдэг те. Чи өөрийгөө тэр харгас тийм хатуу цензуртай шалгууртай урлагт өөрийгөө баяртайгээ явсан хүн гэж боддгоо мөнхөд одоо окей чи бол дээр нь гэж аль төвшөнд нь ангилж өөрийгөө жишээлбэл бодвол би бол чиний чамаг өөрийнхөө хувьд үгэнлээ чи өөрийгөө явж чадчих. Гүй одоо хамсна ханаагүй юу? Гүй ер нь бол хүний дотор байгаа хөгжим дүлэрнэ гэж байхгүй шүү дээ. Аа. Тэ? Аа. Эсвэл тэр чи угаасаа дүлий эсвэл чи хөв дотроо хөвжмтэй л хүн байгаа тийм. Тэгэхээр чи тэрүний гараа дуулж гин үү дотроо дуулж гин үү ялгаагүй шүү дээ. Зүгээр зарим хүмүүст нэг тэрүнийгээ илэрхийлэх мэдрэмж нь байна. Зарим нь бол арай бага одоо тэр мэдрэмжийн заяасан тийм. Тэгэхээр тэрнээсээ гадна одоо чи юмд хэр их цаг зарцуулж гин гэдгээс айгүй их юм хамаардаг. За үнэхээр өнөөтний унган авьяастай хүмүүс байдаг. Тэд нар бол зүгээр ингээл газар дээрээ сууж байгаа амар гоё юм шүлэг мүлэг зохиогоолтэй. Миний хувьд бол тийм биш те. Одоо нэг дууны ай зохиох гэж өстэй мянган юм болно. Ямар сандал би өнөөтний чулуунаас уурах шахаж байгаа юм шиг л хэрэг судалгаатай байдаг байж. Ер нь бүтээл гаргахад ер нь одоо 3 4 жил дээгүүрхийг уншихад бол чи айгүй судалдгийн юм шиг санагдсан. Яг та энийг цаасан дээр буулгачаар нэх мундаг судалгааны ажил шиг санагтхал байх л та. А ер нь бол нэх заа байзгаал нэх суучаал нэх юм гээд нэг толгоогоо төвшөөл нэх сүртэй юм болохгүй штэ. Гэтэ ер нь ингээл нэг эн тэн сонсч байсан юм аа ингээд эвлүүлэн
хүмүүсээс одоо үүх түүх сонсон, дараа нь тэрүүнийгээ ингэж жоохон давшруулж ном зум уншиж судална те. Тэгээд гол нь энэ нэг дууны үг гэдэг чи яруу найргаас их өөр. Яг байна. Тэгээ айгүй хэцүү. Яруу найргийг дуу болгоход айгүй хэцүү шттэ. Чи яруу найраг гэдэг чи айгүй тансаг ийм их олон ийм үг оруулсан ийм баялаг юу. А дууны үг гэдэг чинь бол яг ингэж ийм шахаж бяслах шиг ийм хамаг юм байнг ингэ шахаж. Тэгээ чи яг юу гэх гээд байгаа юм бэ? Тэгээ эцээ эцэд гэдэг шиг те. Ийм олон юм яриалах боломжгүй те. Тийм учраас нөө жиргэн дээр үгээ тоолж бичдэг шиг. Дууны үгэнд бол яг тэр утгыг нь алдагдуулахгүй онц хэлэх нь яг манай Монголын язгуур урлаг тийм байхгүй те. Олон үгэнд биш ерөөс цөөхөн хэдэн үгээр л оноод хэлцдэг нь айгуу мундаг гэж би боддог. Тэгээд одоо миний Италон гэж хэлэх юм да. Дуу зохиохдоо ай нь бол яг хөө жоох Европт байж болно. А үг нь бол заавалчгүй Монголын одоо тэр шалгуурыг хангасан байх хэрэгтэй гэж үзтээ. Тэгэхээр тэрэн дээр өнөрт нэг орос сургууль төгссөн хүн чинь болов өстэй жинхэнэ үзэд тарах штэ тэгэл өөрийгөө гол нь. Тэгэл нөгөө үгээ ингээл бодоол яваад байна. Тэгэд нэг гой товч санааг хэлэх гээд тэрүүний яаж илэрхийлэх үү гэдэг чинь ингээд айгүй олон янзаар ингэж ивж тэгэл нэг өдөр гинтгэл а энэ юм биш тэгээд нэг юм гой орж ирдэг те. Нэг мэдрэмж юм байгаад байна те. Хоол хийж машин барих бүхэнд мэдрэмж ажилладаг те. Дав сожрын тааруулна гээд чиний дөрөнд ярьжсэн би ингээд аяын нь бол барууны үгэн дээр бол яг Монгол гэдэг нэг юм а барихыг хичээдэг гээд одоо орчин үед зай хурлаг мэдээж хөгждөг, шинжлэгддэг. Орчин үед миний хувьд бол ингээд зарим одоо ингээд Монголд гарч ирж байгаа уран бүтээлчдийн дууны үгийг сонсоод бүр юу ч ойлгодоггүй байхгүй. Гэхдээ зүгээр л 2-3 хилээд те ингээд тэр өөр урлаг муу юм уу? Одоо би нэг хахтар урлаг судлаач биш. Зүгээр би юу гэж бодож байгаа вэ гэхээр экспрессионизм чинь одоо жишээ нь бас нэг тийм юм шүү дээ. Нэг юм ганц хоёрхон үг хэлж болно. Гэхдээ тэр нэг юм яагаад ч чамд таалагдаад байгаа, яагаад энэ мэдхгүй, тэр хүн ч өөрөө хэлж мэдхгүй, чи ч мэдхгүй. Гэхдээ хүн болгон таалагдсан тийм юм байж болно шүү дээ, тийм. Тэгэхээр зарим юм бол ингэж хүний логикт удирдахгүй, тийм. Яг тэрүүнийг ингээд судлаа тайлбарлачаар айгүй уйтгартай ч юм уу гонигтай болчтой те. А ердөө энэ биш юм уу гэдэг нэг өнөө нэг гоё романтизм нь байхгүй болчихоор тэнэг штэ те. Одоо жишээ нь юу гэдгийг хүн яагаад ингээд нэг юм эзгүүхээр ингэж явхаар ингээд нэг сайхан цээж тэнийд юм те. Тэр тэрүүнийг ингээд шинжлэх ухаанч талаар нь ингээд тайлбарлаа. Бид нар дээр үед нөө амтай аратан байсан холоос гүйж ирж байгаа аратныг харах боломжтой болохоор ингээд гоё бол тийм аа гэхээр нөгөөтнийг сайхан харж исэн талаа яаж исэн тэр нэг гоё огч исэн юм чинь байхгүй болчихоо тээ. Өө ийм тэнэг байсан юм уу тээ. Зөвхөн нэг аратнаас цухтахын тулд ийм задгай хэр тал цам сайхан гэдэг юм уу тээ. Тэгэхээр тэрэн шиг энэ юм болгоныг задлж тайлбарлах бол шаардлагагүй. Аа. Зүгээр мэдрэгж аа мэ. Тээ ер нь чамд таалагдж гин үгүй юу тээ. Тэгээ хоёр дахь удаа тийч өнөөтний юуны төвшин байна. Дотоод ертөнцүүдийн төвшин байна тээ. Аа. Савны хэмжээ байна. Тэгээ яг хөө тэрүүнийг нэг нь нөгөөхөө үгүйсгэх заавчгүй алдгүй л дээ. Тэрийг хүлээж авах тийм хэмжээтэй биш байх нь бас нэг чухал юм шиг. Гэхдээ одоо юу гэдэг нь нэг нь халуун орны хүн, нэг нь хүүтэн орны хүн, тэр нь аль нэг нь нэгнээсээ дээр гэсэн үг биш шүү дээ, тийм. Тэгэхээр нэг хэсэг хүмүүс нэг юм шал өөр мэдрэмжтэй, тийм. Чи одоо жишээ нь IT-д ажилладаг хүмүүстэй харьцахад бол тэд нарыг ойлгоход хэцүү. Тэдний ертөнцийн тустай. Чи энэ ч одоо юу гэдэг нэг юм яг манай альсигийн найзтар манай уран утга зохиоо соёлынхаа ойлгохгүй. Тий. Бид нэр ойлгохгүй. Тий. Зарим хүмүүс ингээд хоол ихээр ойлгохгүй те. Амар уйтгартай би галтгоонд хизээч орохгүй шал тэнэг те. Би гой хоол итгэл дуртай гэдэг болохоос яг галтгоонд орж ирээд хоол хийж байгаа хүмүүс бол тэр чинь бас тустай нэг өөр ертөнцийн те. Тий. Тэгэхээр тэр болгоныг хооронд нь харьцуулах боломжгүй юм те. Гол нь тэр хэр олон хүнд хүрч ийнү яаж таалагдчихэв нү тэ одоо спорт гээд тэг чи одоо олимп болж ийн тэ эн чи өөрөө айгүй гоё тийм бас тустаа сэдв тэ жишээ нь одоо юу гэдэг юм би ингээл анх бэлтгэлд ингэж ороод 89 онд байна уу та ямар бэлтгэл чи ямар спортын төрлөөр хичээлж байсан өнөө фитнесэр аа тэгэл анх орж ирж байгаа штэ тэгээ тэг чи өнөө тайхар гээл хөдөлмөр биеийн тамирын спорт гэдэг юу клуб гэдэг.
Дөнгөж нэгт. Дөнгөж нэгтсэн. Тэгээ тэнцээ чи өнөө мөнгөө төлн өшөө дээрээс нь зодуулна те. Хатарсан байсан гэ. Тэгээл шийтгэл мэтгэл гэ те. Одоо бол юу байсан юм яста би мөнгөө төлцөн гэж даналцаад тэгээд заа нуу байна уу гэл нэг юм яаж шүү. Тэг чин бол яг хуучны өнөрт нэг сургалтын үе те. Тэгээл тэнцээ очоод хэвээ шавхруулаад тэгэл нөгөө хоцорсон бол шийтгэлгээл маргааш нь явж чадахгүй ингээд нөгөө гуйчин ингээд тэнийхээ болчихно те. Тэгэхээр тэр үед одоо жишээ нь ингээд харахад нэг л юм хийж байгаа. За. Одоо ингээд нэг юм тухай ингээд өргөл байгаа шүү те. Тэгэд ингээд 6 сар балбсны эцэст аа яг энэ мэдрэмж юм биш те гэдэг тэр яг ингээд гинт ингээд орж ирдэг байхгүй те. Яг тэрийг бол одоо жишээ нь юу гэдэг яруу найрагтай харьцуулж болох байхгүй яг хийх гэжсэн үгч нэг ингээд нэг амар цэлмэж орж ирдэг те. Яг тэрнтэй адилхан дасгал хийж яхад яг тэр мэдрэмж бас яг ингээд орж ирдэг байхгүй. Тэгэхээр энэ нэг ингээд хооронд нь харьцуулж нэг болно. Гэтэ ойлгоход айгүй хэцүү байхгүй тэр. Чи ер нь үгэнд хэр харам үгэнд хэр ач холбогдол өгдөг вэ? Үг өөрө бүтээдэг хүн ээ. Маш их ач холбогдол өгдөг. Өгдөгөө те. Тэгэхээр яг тэр нь өөрийн давуу талтай бас сул талтай. Ягаад гэвэл миний зохиосон дуунуудыг одоо юу гэдэг ингээ нэг амар хөнгөн сонсоод ингээ бүжгэлж болдгоо байхгүй. Тэ. Тэгээд дандаа ингэж бодож суух, тунгаах, тэ нэг тим орчинд л зориулагдсан тэ. Тэрнээс ингээл нэг юм идэл тэ. Лалалаа гэл тэ. Би нөгөө тайцсан дээр ингээл дуулаад тэнцээ ингээ хүмүүс гүйдэд байхад бол надад ч таагүй тэр хүмүүс ч утгахгүй нэг тим юм байхгүй тэ. Аа. Төрөний хэлсэн надад тэр үе амар таалагдсандаа аяг тэгсэн мөрчлөө үг нь Монгол гэж. Чи ер нь монголчуудын менталитет, culture менталитет, соёл сэтгэлгээний онцлог те. Бусад энэ суурин хэдэн мянган жил болсон хот усуд арчи аялж байсан баг. Тэгэхээр энэ одоо энэ хотын соёл гэдэг юм чинь бие бол барин 100 гаруй жил болж штэ. Яг энэ Улаанбаатар хотыг альпи ёсоо бол те. Тэгэхээр үндэсний номын сангийн 100 жил яа гэж юм. Тэгэхээр яг энэ Улаанбаатар хот Монгол улс бусад улс орнуудаас ялгарах ялангуяа хүн зан олонных нь ялрах тэр менталитет их чи юу гэж харддаг байна? Юугаараа бид нэр өөр юм сэтгэлгээний төвшөнд бид нар бол 20 дугаар зууны нүүдэлчэд. Тэр бол асар их давуу талтай. Маш их гялхай. Уужу. Хэрсүү. Төвчээртэй. Тэгээ айгүй тийм гүн философитой зовлон үтсэн гэл ингээд үргэлжлүүлээд ээж болно л доо. Тэгээ одоо дээрэс нь бид нарын агуу түүхийн үлдэгдэл байна. Тэгээ тэр чинь нэг юм нийтийн санамж гэж байна шүү дээ, тэ. Чи хэдийгээр Европт одоо сэлэм агсаад явж байгаагүй ч гэсэн тэр үг дээдсийг чинь тэр дурсамж бидэрт ингээ гэнэд нь үлдсэн байгаа, тэ. Тэгэхээр ингээд нэг ямарваа нэгэн асуудлыг шийдэхдээ ингээд айгүй томоор хардаг. Тэ. Нэг юм жижиг юм хайдаг. Тэгэхээр 21-р зуунд бид нар тэрүүнийг өвлж авч үлдэх ёстой гэж би боддгийг. Тийм учраас одоо энэ номын сан гэдэг чинь бол тэрвэрээ их том ач холбогдолтой. Одоо юу гэдэг манай өвөө эмээ өвд болчин, нээж аавд болчин тэгээ тэр хэрвээ би тэрийг сураагүй бол миний хүүхэд хаанаас тэрүүнийг олж авах вэ гэхээр энэ намын санд тэр үлдэх ёстой. Бид нар өөрсдийнхөө бодож байгаа мэдэрж байгааг айгүй оновчтой зөв бичиж үлдээх нь тийм ач холбогдолтой гэж би боддог тийм. Одоо орчин үед өөр болсон бахалтай одоо чивтэри блог энтриг одоо ингээд хүмүүс уншаад үзэл ингээд үлдэх л бахалтай. Гэхдээ ер нь бол энэ номны онцлог юу гэхээр чи ямар ч киног үзээд гоё санагдчих болно. Гэхдээ чамд тэр ингээ үлддэггүй байхгүй. Яг ном уншсантай адилхан. Киноны тодорхой нэг юм хэсгүүд л үлддэг. Хүний ой санамжтай. А ном уншсан байхад тэр хүний мэдрэмж, тэр хүн яг юу гэж бодож ийсэн, дүрслэл те. Тэр энэ чинь хүний ой тайнаас арилдгүй. Шал өөр те. Номыг уншчаад киног нь үзэх бол шал өөр мэдрэмж те. Тэгэхээр бид нар энэ өв уламжлалаа соёлоо энэ номондоо бичгээр үлдээж энэ номын санд архивлах нь бол өөрөө маш чухал гэж би боддог. Нээс нас санал нэг байна. Америкт сурч байсан, аль сургуульд, аль хотод сурч байсан бэ? Харрисбург гэж нэг жижигхэн хот үдээ. Тэр юу болохоор оюутны нэрхээр 30 сая хүнтэй.
Оо за. Оюутан нь явчихаар 100,000 хүнтэй нэг тийм үү тийм. Хотыг дүүрэх тийм шүү дээ. Тийм, тэгээд ер нь л оюутны хот л доо. Тэгээд James Madison гээд их сургуульд эхлээд бизнесийн мастера хийчихээ дараа нь төрийн захиргааны мастера гөрлсөн л доо. Аха, номын санд хэр хөгцсөн бэ? 19 онд Америкийн хамгийн их ард иргэдэд үйлчлүүлсэн соёл олон нийтийн газар номын сан болсон байсан. Тэгэхээр чиний амьдарч явах хугацаанд Америкчуудын номын санд хандах хандлага ер нь хэр байсан бэ? Чи өөрөө номын сангаар хэр хөгжлөлт гэсэн юм? Би тэнц уучлаараа амьдардаг байсан гэдэг шиг. Сонсож байна уу ихнуудаа? Тий, тэгээд ер нь би Америкт очиод яг жинхнээсээ ном уншиж сурсан. Тэ тэр арга техникийн бид нарт ер нь зааж өгдөг юм байна. Ялангуяа өнөртний сурж байгаа үед. Тэгээд одоо номон дээр яаж тэмдэглэгээ хийх вэ те? Тэрүүнийг одоо жишээ нь за яг номын сангийн юм дээр хамаагүй сараачаад байж болохгүй. А зүгээр чи өөрөө ингээд ном авсан болвол тэрүүнийг одоо жишээ нь энэ абзацыг уншаад жишээ нь тэрүүнийг яаж хайлайт хийгээд юм дотроос хамгийн гол санааг нь хайлайт хийгээд дараа нь параграфын уншингуудаа зах дээр нь тэр бүхэл бүтэн параграфын утга нь энэ юм гэдгийг ингэж бичээд ингээд явчихаар дараа нь шалгалт болохоор тэр өнөөтний бүх конспектуудаа ингэж эргүүлэхгүйгээр гол тэр юмнуудаа ингээ хараал а энэ гэдэг юм байна гэж одоо жишээ нь унших тэр техникийг жишээ нь тэнд зааж өгч сургаж байгаа байхгүй тий. Тэгэхээр яг ном уншина гэдэг чинь өөрөө маш их тийм эрдэм байд юм байна. Өнөө их хотготой би дээр нэг уулзч ярьдаг байхгүй тий. Тэгсэн чинь ингээл манай монголчууд айгүй харамсмаар яасан гэхээр ингээд тэр номыг уншсан өгөхөр уншсан гэв. Ямар вэ? Уу яах вэ? Хөөхөн гэв. Тэрнээс цааш ерөөсөө явдггүй те. Тэгээ хөөхөн гэх чинь юу гэсэн үг яг ямар юм гэхээр уу айгүй тийм бодтой. Зураг хахаараа яг жинхэнэ бодтой юм шиг зурсан байдаг шиг. Тэгэд одоо ном уншихаараа тийм дүгнэлт хийж чаддгүй. Ерөнхийдөө зүгээр нэг юм бодох процесс, мэдрэх процесс хоёрыг хооронд нь холиод байдаг. Тэ одоо ном унш сурсан хүний ялгаа нь юу гэхээр юм бодохдоо ч гэсэн юм категориор боддог. Тэ? А ном уншиж сураагүй хүн бол дандаа зүгээр юм тухайн үеийн мэдрэмжээ л яриад байдаг, тэ? Тэгэхээр энэ бол хоёр өөр зүйл. А номын сангийн бас онцлог нь юу гэхээр ингээд юмнуудыг ингээд яг юм цэгцтэй болгоод ингээд хураацсан. Тэрэн дотроос яг хэрэгтэй юмнуудаа ингээд түүж болоход айгүй амархан. Public library юм, тэ? Тэ. Одоо жишээ нь их сонирхолтой түүх. Америкт одоо хүний эрхийн төлөө тэмцэл одоо арчлал гэдэг бол ерөөсөө тэмцлийн түүх байдаг тийм. Тэрнээс нэг юм май гэдэг нэг юм өгцөн тэгээд хизээч өөрчлөгддөггүй нэг зүйл биш тийм. Тэгээ одоо жишээ нь ижил хүйснүүдийн хоорондох одоо тэмцэл яаж одоо хамгийн анхны ялдаа байгуулсан гэдэг нь номын сангаас эхэлсэн байдаг түүх л тийм. Яаж өгсөн чинь конгрессийн номын сан ижил хүстнүүд гэдэг сэдвийг өвчтний секцэд байсан тийм одоо англилт нь оруулдаг тийм а тэрүүнийг тэнцсээр байгаад тэр өвчин гэдэг англилаас гаргаж тэрнээс одоо өнөөгийн ижил хүстнүүдийн одоо хүний эрхийн тэмцэл бол яг хамгийн анхны ялдаа байгуулсан гэж үздэг байхгүй тийм тэгэхээр их жижигхэн юм шиг мөртлөө маш тэр амар том нөлөөтэй байсан. Тэгэхээр яг хуу харьцуулж байгаа зарим хүмүүс бол юу гэдэг нь ижил хөвснүүдийн талаар эерэг сэтгэлтэй, сөрөг сэтгэлтэй байж болно. Асуудлыг миний хэлж байгаа зүйл нь гол нь тэрэндээ биш те. Тэр номын сан доторх номын англил өөрчлөгдөхөд тэр нь нийгэмд ховсгол авчирдаг те. Ийм том ач холбогдолтой л гэж хэлж байгаа юм. Одоо Монголын арт иргэд бол өөрөч уран бүтээлчээр нь илүү таньдаг штэ. Тэгээд сүүлийн үед сүүлийн жилүүдэд бол нийгмийн их идэвхтэй арчлын үнэт зүйлийг бэхжүүлэх хүний эрхийн төлөө маш олон их идэвхтэй дуугардаг болсон сонгуул нэртивсэн тий. Тэгэхээр ер нь баг наснаасаа эхлээл олонний анхаарлын төвд ажиллаж амьдарч үг үйлдэл болгоно ил байхад энэ бүхний үр дүнд магтаа шүүмжлэлт хэр ханддаг болсон бэ? Яг энэ миний өөрийн ухаан гэхээс илүү манай ээж аав өвөг эмгтэн л сургаал л да. Тэгээд намайг юу гэж сургаж ирсэн гэхээр чи хүнтэй муудалцахтаа үгийн сайн сонсчээ. Ердөө үед бол хүн чамд үннээ хэлдэг юм аа.
найзууд ч бай, таньдгүй хүн ч бай, яг хөө ерөнхийдөө ийдэг. Ирүүл байч тий. Тий, ерөнхийдөө ийдэг байдлыг сахиж ингээд юма хилдэг юм аа. А хүн муудалцахаараа яг бодож явсан, гомдож явсан тэр бүх юм аа гаргахдаа чиний хамгийн эмзэг зүйл рүү чинь яг хамгийн өвдмөр гомдмоор үгээр хилдэг юм аа. Тэр чи тэрэнд нь гомдож болохгүй. Чи тэр үгийн сонсоод аа би ийм юм байна гэдэг дүгнэлтэд тэрнээс ийжээ гэдэг бодож. Миний эмээгийн сургаж өгсөн хамгийн одоо том сургаал те. Тэгэхээр ингээд харамсалтай нь манайд хүмүүс ихэвчлэн хэрэлдэх нь битий хэл зүгээр нэг нэгнтэйгээ ярьж байхдаа нёгийгээ сонсдгоо. Энэ хүний хэлж байгааг нь юу гэж үгүйсэх үү гэж ингээд сонсоод байдаг байхгүй те. Тэгэхээр одоо өнөөдөр ном уншина гэдэг чинь л одоо жишээ нь хүнийг сонсох наад захын юм чинь одоо ийм төвчээр чадварыг суулгадаг одоо айгүй онцлог. Бусдын оронд өөрийгөө орлуулж бодох. Тий. Тэр одоо эмпати гэж ярьдаг шүү дээ. Эмпати тий. Тэр үнийг бол одоо үнэхээр номноос л авах хүн. Тий, яг үнэ тий. Тэгээ хэр ханддаг болсон гэсэн үг магтаал шүүмжлэл. 50? 50. Тий. Ягаад гэвэл бол ай хамгийн их бас магтуулсан хамгийн их бас Оо зөв тийм зөвхөн шүү дээ. Үний юу чарж байсан. Тэгэл цахим сүлжээгээр элдвэр л би ч өөрөө бичүүлдэг. Тэгээ ер нь энд хандаж өөрөө сурах тэр доор юм бичиж байгаа юм санахад мэдээллийн боловсрал гэдэг нь айгүй чухал болчих. Тийм үнэ үнэ. Зөв яг хөө би хоёр янзаар энэ үнийг хардیں۔ Нэгдүгээрт би ингээм амьдралаа маш өөрөөр харах болсон нэгэн цэг байдгийн. Тэр чи хэдэн онд энэ да 7 байна уу 98 онд өнөрт нэг юунд нэг нисдэг онгоц ослоод манай баахан хүмүүс нас орсон шүү дээ. Тэгээ тэрэн дотор нэг яг хав алдар цуутай хүмүүсийг бол бүгдээрээ л санаж байгаа бах те. А хүмүүсийн нэг анзаараагүй зүйл бол тэрэн дотор нэг нүүбэй нэг ажилтан нэг эмэгтэй явж агаад орчуулагч хийж агаад тэгээ тэнцээ ослолцсон бахгүй ам ирсэн. Тэгээ ар гэр нь үлдээд нэг юм нялх нараа нотой хөөхтүүд ингээд үлдсэн. Тэгэхэд бол би яг ингээд юм галзуу юм шиг ажилладаг байсан. Би өнөө ажилдаа өглөө 7 гээд ирсэн. Шүн 1 2 хүртэл сууж ингээд ажилладаг нэг яг эд одоо шизотой үе мөн байсан л та. Тэгээ яг тэр үйл явдал болсны дараа надад юу гэж санагдсан гэхээр би ингэж ажиллалаа гээд миний ард үлдсэн тэр нялх нотой хөөхтүүдийн маань хин харж хандах юм бэ те яг тухай үед нэг ингээл нэг хүмүүс аймаар эмгэнэл мэмгэнэл илэрхийлээл нэг телевизээр нэг жоохон хөгжим хөгжим явж ясна л мартчихсан шүү дээ тэр хүний те тэр үед бол нэг юм хүнд нэг оройд нэг орно гэдэг шиг нэгдүгээр би тэр амьдралын утга учир гэр бүлийн утга учир гэхийг бол би тэр үед нэг айхтар ойлгосон а хоёрдугаарт тэрнээс ямар сургамж авсан гэхээр чамаг насварчлаа гэхэд ярианы сэдв болгож нэг 30 минут л ярина хүн. За яг үсрээл 7 хоног ярина. Тэ амар юм болсон те гэл те. Тэрнээс хойш бол чамаг дурсах ч үү. Амьдрал үргэлжлэлтгээрээ. Амьд үргэлжлэл явна. Гэтэл чиний хамгийн ойр дотны хүмүүс чамаг насан туршдаа мартахгүй дандаа өгүүл санаж явах болно те. Тэгэхээр чамаг нэг 30 минут ярих төдий хүмүүс чиний талаар юу гэж бодож гин нү яаж махтнаа яаж муулнаа чамд яг ямар хамаатай тий а чамайг үргэлж санаж явах хүмүүс чи ямар дурсамж үлдээх вэ тэгэхээр өөрийнхөө хийж байгаа үйлдэлийг тэр хүмүүст л зориулж амжирах хэвээр а махтаал өнөөдөр чамайг махтажсэн хүн маргааш нэг өөрт нь таалагдахгүй юм хийчихээр хараа зөхөөл нулмал явна тий тэгэхээр нэг юм намайг махчихин гэж нэг аймаар сагж баярлаа. Гомдлоо хөрс сэтгэлээр унж ингэж яагаад те. Ерөөсөө тэг хэрэггүй. Чи яг юу зөв гэж бодож гин үү? Тэ? Тэрнийхээ төлөө л яг өөртөө үнэнч байх хэрэгтэй гэдэг нэг юм. Аа хоёр дахь зүйл одоо юу гэхээр энэ 90 оны өөрчлөлт болвол Монгол ард түмэнд айгүй хүн дээр туссан. Одоо би яг Америкт судалгааны ажил ингээд хийж байхад тэрэн дотор ингээд гарч ирж байгаа байхгүй юу? Нэг судалгааны ажлаас энгийн цагт ийм хэмжээний хохирол үүссэн эдийн засаг өөр байхгүй гэж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол манай улс 90 онд дайнд орсон мэт суурил амссан байхгүй тий. Тэгэхээр нийгмийн суурил, эдийн засгийн суурил өөрөө ингээд давхцсан тий.
Тэр үед хүмүүс асар том хэмжээний сэтгцэн юм шоконд орсон. Тэ? Дайнд орсон хүмүүс бол сэтгцэнд нь өөрчлөлт орно шүү дээ. Тим хэмжээний өөрчлөлт биднэрт ирсэн. Тэ? Тэгэхээр тэр шокосоо маш олон хүмүүс гарч чадаагүй одоо болтол. Тэ? Тэгэхээр тэр хүмүүс бол галзуу биш. Гэхдээ өнөрт нэг юм сэтгцэд нь баг зэрэг ингээд юм өөрчлөлт орсон яваад байна шүү дээ. Тэгэхээр нилээ олон хүмүүс тим байдлаар одоо ингээд амьдсаар хивээр байгаа тэгэл ингээд айгүй ууртай бухимдалтай хүн юм хэлэхээр тэрүүнийг айгүй өөр дээрээ тусгаж авдаг тэ тэгж ярих юм бол чи өөрөө гэл ингээд тэ нэг энэ ч нэг ширээн дээр байгаа сэдвийг ярьж хахад шал өөр тэгж ярих юм бол чи юм бахгүй гэл ингээд хүнлүү дайрлт хийдэг тэ тэгэхээр би энэ хүмүүсийг юу гэж хүлээж авдгүү гэхээр ингээд над руу дайрж ийн гэхээсээ илүү хөрхи энэ хүн бол үнэхээр яг энэ юунаасаа гарч чадаа шокносоо гарч чадаагүй тэр нийгмийн айгуу том цохилтонд орсны ул мөрлөлд энэ явж байна. Тэгэхээр ингэж бодохоор чам руу ирж байгаа дайралтыг чи шал өөрөөр хүлээж авч байгаа байхгүй тий. Энэ хүн одоо яагаад ингэж байгаа юм бол доо зайлуул одоо нэг зайлуул гэдэг нь нэг юм доошоо хийж байгаа биш тий. Яг үнэхээр хүнийг өрөвдөж хайрлах хэрэгтэй шүү дээ. Тэгэр энэ хүн хөрхий яг үнэхээр ингэж нэг ар гэрн амьдрал нь айгуу хэцүү ухраас ингэж цохилдаад тэрэндээ чамруу энүүнийгээ ингээ гаргаад байгаа юм байна л гэсэн байдлаар хүлээж авахаар хүнийг үзээ ятгаа билчиж байгаа. Чиний үнэт зүйл буюу Батаргал нэг ийм л хүн дээ хамгийн тийм нэг дарахлагдсан value гэж ярьдаг шүү дээ. Үнэт зүйл юу вэ? Өөртөө үнэнч байх нь хамгийн чухал гэж би боддیں۔ Тэгээ одоо энэ дэлхийд нийгэмд гэр бүлд хүний дотор болж байгаа бүх гамшигын суурь нь бол хоёр нүр. Тэгээ чи нэг эрхэм зүйлийг тунхаглачаад чиний үйлдэл чинь тэрнээсээ ингээд зөрөөд эхлэхээрэл тэр чинь юм зөрчил үүсгэж байгаа байхгүй тий. Одоо юу гэдэг ардчлал эрхчлөө гэж аймаар ярьж байгаа мөртлөө баруун гараараа тим юм хийж байгаа мөртлөө зүүн гараараа нэг юм дарангуйлагч царайлаад дандаа нэг юм худлаа нэг юм байхаар чинь өөрөө эн чинь ингээд юм дороотлын суурийг тавиад байгаа байхгүй тий. Тэгэхээр яагаад манай нийгэм одоо юм ороо басгаа байна уу гэхээр ингээд нийгмэрээ тэр хоёр нүрийг чинь мэдэрчээд байна шүү дээ. Орчин үед ингээд хүмүүс юу хүсэж байна уу гэхээр чи жинхэнэ байл та. Тий. Чи яг юу яриад байгаа юм бэ? Чи юу бодож байгаа нь тэрийг л ярил та. А тэр ярьсандаа чи өөрөө байл та гэдгийг л нийгэм удирдах байгаа хүмүүсээсээ ингээд нэхэд эхэлж байгаа байхгүй тий. Чиний хувьд ялагдл гэдэг зүйл дээр хэр ханддаг басан бэ? Сонгуул, сая үндэсний олон нийтийн телевиз гэлтэй. Би ч хангалт амар тийм ноён нуруутай юм өстө юм үдшнүү тайлсан хүн шиг байгаад өдөө маа ямар ч гоё гээл ингээл тий. Чиний хувьд ялагдл. Тэр би ялагдаагүй шүү дээ. Тий, одоо юу гэдэг юм хоёр хүн барилдъя гэж тохирч гарч ирчээд нөгөөтгэн чамайг сүхээр духруучин цохиж унгаачаад би ялсан гэдээ гуугаад байвал тэрийг одоо чи өөрийгөө ялагдсан гэж үзэх үү? Тийм шүү дээ. Тийм. Тэгэхээр тэрэн дээр бол би нэг хинзэглээлээ. Би өөртөө мэ айн байна гэж санаагаар унаад тийм юм бол байхгүй. А зүгээр ер нь юм шудраг бос гэдэг юм уу? Чиний хувьд шудраг бос тийм зүйлүүдэд чи өөрөө яаж чадсан? Мэдээч хэрэг энэ шудраг бүсийн эсрэгл би одоо хөдлж явж байгаа хүн шүү дээ. Тэгэхээр тэрүнийг мэдсээр үежээч оо ямар шудраг биш юм бэ гэж санаагаар унаад байгаач угаасаа утгагүй шүү дээ. Чи ийм байгаа учраас шудраг болох гэж явж байгаа. А миний одоо амьдралын зорилго бол улс төр байгаагүй байхгүй. Тэгээ би чи өөрөө төрдөө тангараг өргөсөн хүн. Анхнаасаа л би төрийн албанд байна гэж зүтгэсэн хүн намайг төрөөс гаргацсан. Тэ? Ягагтгүй би тэнцээ айгүй их саад бэрхшээл учруулад байсан, тэ? Тэр чинь ингээд хулгай хийх юмнуудыг чи ингээ хаагаад чангалаад боогод яваад ахаар чи оо лай үсттэй, тэ? Тэгэхээр ингээд дэвшүүлэн зайлуулах гэж хит хит одоо оролдоо. Дараа нь ингээл гурван ч ирүүгийн хэрэг тохч үзэл. Тийм үнэ сэрэн хараагүй. Тэгээд тэгэхээр за за ашиг ингээд үхэх гээд байгаа юм бол маа энийгээ аав гэдэг. Тэгээд үндсэндээ төрийн албанаас гарсан л да. Ягаад гэвэл би төрийн сүлдэндээ маш хатуу тангараг өргөсөн.
Одоо жишээ нь манай өнөөдрийн энэ төрийн албаны тангарахыг бол би ингээд жоохон голонгүй үүтэй те. Хэрвээ би өргөсөн тангарахаас няцах юм бол хуулийн өмнө хариуцлага хүлээх гэж шүү. Чи аашаа тэгээ тангараг өргөөгүй бол хариуцлага хүлээхгүй юм уу те. Тийм үхэнц тийм тангараг байж таарахгүй шүү дээ. Тэгэхээр би бол яг уу тэр хатуу чамд тангараг ухраас би тэрүүнийг нууцлаг хилдэггүй. Дотроо энэ бол яг юм бурхан бит хоёрын хооронд л хийсэн одоо амдгай тангараг ухраас трийг бол задлаадгүй. А гэхдээ бол төрдөө үнэлж явна гэж одоо амласан хүн. А тэгээд ийм төр маань өөрөө ийм шудраг бус ийм тогтолцоонд олцлогдчихлоо тий. Тэгэхээр энүүнийг яах вэ гэхээр тэр нэг юм ууралж бухимдаад байх ба шүү дээ. Одоо шатар нүхэд бол нэг хүн уурлаад утгахгүй шүү дээ тий. Тэгэхээр чи өөрийгөө ийм шатрын ийм юун дээр байна аа, хүлэг байна аа. Ингээд нүүж ийна гэж бодохоор тэр хамаг айдас, уур уцаар тий. Харамсалтай нь яг баяр баясгалч бас байхгүй болчихно л доо. Гэхдээ чи тэр нүүдлээ ингэж хараад аа ингэх ёстой юм байна. Тэр тэгж нүүлээ гэдгийг ингээд том зургаар нь ингээд жижигрүүлээд ингээд харж чадчихвэл тэр ууралж гомдох юм байхгүй болчихж байгаа. За ус тэр өлөрлөг рүү орох. Амар гүн юм руу орчих. Аха тийм гэдэг бодож шээ. Нэр эмэгхэн би сайн уу? Ээж ахын би сайн уу? Өө маш сайн. Бурхны авралаар хоёулаа маш сайн байгаа. Танаханд нэг тийм бурхнаас заяасан, байглаас заяасан, наснаасаа сайхан харагдах, талайтай харагдах, эрүүл саруул, тэгээд урлаг, уран сайхны тийм үлгэр жишээ гэр бүл байх тийм нэг буян байна те. Одоо та би чамайг найзаал гэдэг болохоос маш олон ах штэ. Тэгээд яг үеийн юм шиг яаж ингэж гоё сайхан яваад байгаа юм бэ? Юу тус бол урлаг уу, уран зохиол уу, гэм үү? Амдэрлийн юм аа юу? Аль аль нь л багтаа би айхтар судалсан биш. Зүгээр би юу гэж боддгоо гэхээр чи дотроо ямар байна гаднаа тийм л байна. Чи ингээд нэг юм дотроо нэг юм өөдгөө нэг юм өмхөрцөн бодолтой бол тэрүүнийгээ дагаал ингээ хөксрөөд байна. Тэгээ ер нь бол ийм хөдөлгөөн байж ич хүн залуу байдаг. Чи бие хөдлөгжэйвэл би ч залуу байна. Сэтгэл хөдлөжэйвэл сэтгэл чин залуу байна, тэ. Юунд ч ингэдэг нэг сэтгэл нь хөдөлгөө болоод ингэдэг нэг юм лаглатал суучаал. За одоо намайг инээлгдэ гэж нэг ингэдэг нэг байж идэг хүмүүс бол л тэ. Чи тэр 20-той байгаад нэмэргүй байхгүй. Чи айл хэдийнэ 50 гараа явцсан байгаа байхгүй, тэ. А одоо жишээ нь би өөрийгөө ингэ боддог байхгүй. Би яг хідэн настай юм бэ, тэ. Тэгээ би өөр өөрийн онолтой болсон. За. Нүд төвшөрдгөө гэж тэ. Наач гоё гэж. Чи хэрвээ толь байгаагүй бол чи өөрийгөө толлонд харах боломжгүй бол чи өөрийгөө хиддэй гэж мэдчихэж байгаа юм би. Хүн чамд хэлэхгүй те. Ийм өөрийг чинь тусгал байхгүй те. Тэгэхээр чи өөрийгөө гадна хорвоо ертөнцийг яаж хүлээж авч ийн үү? Яаж бодож ийн үү? Тэр чинь чиний насыг тодорхойлдог болохоос яг биологийн нас бол нөлөөлнө. Одоо жишээ нь миний өөрийн мэдрэмжээр бол би нэг 36 37 хавцаа яваад байгаа аахгүй юу? Биологийн нас. Биш ээ. Миний өөрийн бодол те. А бодол. Тий, одоо би ингээ хүмүүстэй уулзаад яриад ингээл хөөрч хураал ингээ яхад бол нэг юм 37 за өсрээл 40. Тэ тэрнээс цаашаагаа ингээ явахгүй байгаа аахгүй юу? Тэгээ одоо юу гэдгийг би одоо ингээл нэг юм уулын дугуйтай юм дээрээс үсрээл хавирга мавирга цуулаад ингээл найз дээрээ очиод өстой ингэчлээ мэлчлээ гэхэр чи одоо томоож очие гэл те. Тэгэхээр одоо энэ жил бол би 50 хүрч дээ те. Гэтэл одоо яг хідэн хүн одоо тэгж дугуй унж ингэж давхитгий те. Гой кул гой залуухан гой л өштэ. Гэхдээ энэ чинь их кул гэхээсээ илүү яг чи энэ тийм гоё юм алдаагүй шүү дээ. Нүг мөн тийм ер нь тийм. Тэр чинь ингэж нэг гинт юм болохгүй шүү дээ. Чи ингэж банг одоо өнөө хашир хүн гэж хаширсан хүнийг хилнэ гэдэгтэй. Тэгэхээр тэрний эсрэг логикоор бол хаширахгүй хүн бол залуугаараа байдаг байхгүй юу? Тэ. Чи ингэж нэг юм нэг юмд ингэж төлөгдөнгөтэй ээ бүү үзэгдгээл тэр нь дахиж хизээч үрэхгүй ингэж тойрол гүүгээл шүү дээ. Чи хөвшөрчихөж байгаа байхгүй юу? Тэ. Оо fuck яат яст дахиад үзээгээл. Аха. Наа шүү дээ тэ. Яг тийм дайчин чанар зөрөгтэй сөрөх энэний ард заавал гарна гэсэн тэр бодлын ард
хүний одоо нас явдаг гэх юм уу те. Өтлгөн бол хизээч морин дэлэн дээр сэлэн мэргүүлж мөр татаж дайсны игнэнд бол цөмөрч чадахгүй те. Тийм учраас дандаа 18 настай хүүхдийг цэрэг татдаг те. За бүр аргаа бараал дайман болохоор нэг 40-тэй хүмүүс нэг орон тооны бөглөөс олжл явдаг шүү дээ. Тэр хүмүүс бол хизээч акопносоо гарч төрүүлж дайрахгүй. Зүгээр ингээл нэг ардн ингээл нэг ураа гэж ашгарал ингээл өвдчихэв нүг гэхээс тээ. Юу одоо нэг ингээл уран бүтээл ямар ч уран бүтээлд бол нэг тийм философи урлаг нэг тийм үзэл санаа нэгдчихэж нэг амтаглаад идэв шүү дээ нэг сүнс тээ. Чиний амьдралын эрэл хайвал хийж байгаа ажил бүтээж байгаа бүтээл чи ер нь ямар үзэл санааг илэрхийлж эрэл хайвал хийж явж ирсэн юм бэ? Одоо эндээс ингээ харахад яг юуг илэрхийлж юуг илэрхийлэх гэж ямар үзэл санаа тэнд байгаа юм бэ? Чи дөрөнд хэлжээс өртөө миний дууг сонсоод хүн бол нэг тийм ингээд байхгүй тий. Айл айл нь тогтож бодож тэр яг юуг илэрхийлж илэрхийлээд байна. Яг уу хүн жоох юм боддог болоосай гэдэг нэг хүсэл байдгийн тий хинч байсан. Заавалч хүн миний ойр дотны хүмүүс биш. Одоо нийгэм ер нь ягаад ийм харгас байдгийг. Нёгийгэ өрөвдөх чадваргүй хүмүүс л фашизмыг байгуулдаг. Тэ яг өнөө Нюрнбергийн процесс болоод ерөөсө сэтгэл судлаачд одоо ч гэсэн аимшигтай хүмүүсийг илрүүлнэ гэж бодоод айгүй их хүлээлттэй байсан гэдэг ч гэдэг. Гэтэл яг одоо ингээл фашистуудыг шүүх процесс дээр юу гарч ирсэн гэхээр бүгдээрээ шокнд орсон. Зүг зүгээр ив ирүүл хүмүүс. Би даргаынхаа тушаалыг л биелүүлж ирсэн гэл те. Тэгээд одоо жишээ нь сая өнөртэйг жанжин сүхийн талбай дээр одоо нэг юу юм боллоо шүү дээ. Тэгээд өнөрт би цагдаа нартайгаа бас ингээд юм хуучилч л байгаа аахгүй те. Та нар ингээд би зөвхөн тушаал биелүүлсэн гэж битээ яриа. Наата чи фашистууд яг хэлж ирсэн те. Чи тэр тушаалаас гадна томоор бодох хэвээр те. Энэ хүнлэгүү үгүй юу? Энэ яг шудраг үгүй юу? Энэ хүнийг хайрлж ийн үгүй юу те эн чинь чиний монгол аханд үсчтэй те тэгээд нэг юм дарга хуйлаар хуйглаад чамааг ингээд адилхан монгол аханд үсээ ингээд нухчин дарга гэхэд чи тэрийг биелүүлж байвал чи тэр Нюрнберг дээр шүүгдэжсэн фашистаас ямар ялгаатай юм бэ те тэгэхээр санаа гол санаа нь юу гэхээр ингээд хүнийг өрөвдөх чадвар бас дахиад номон дээр суурилдаг те чи зүгээр ингээл гэртээ сууж яснаа ингээл наймаар бяцлагж яснаа юмыг ойлгочихгүй штэ. Ном уншихаар чи өөр хүний ертөнцийн рүү нэвтэрж байгаа байхгүй. Аа ингэж боддгийм байх, ингэж бодож болдгийм байх. Ингэж бодвол болохгүй юм байна те. Гэдгийг чинь бол номноос хүн дандаа яадаг те. Тэр болгон хүн болгонтой харьцлаа гэд яг хав асар их хүнтэй харьцчихэж нэг юм амьдралын ухаан суух явдал байдаг л да. Одоо эргэл нөгөөт нэг цагдаа нар мэн те. Тэдний ааш авир яагаад өвдөрдгөө. Яг тэгэл дандаа хүний болохгүйтэй л учирч явдаг. Маш олон хүмүүстэй учирдаг тий. Тэгэхээр ингээ хүний сайн сайханд итгэхээ өлчдөг. Дандаа юмыг хардаж хар буруу талаас нь ингээ хардаг болчихдог. Мэргэжлийн нэг юм. Мэргэжлийн өвчин багхгүй юм чи тий. Айгу харамсмаар тий. Тэгэхээр заавалчгүй тийм зовлонгоор дайрахгүйгээр хүний дотоод ертөнцийн сайнтай муутай таних боломж бол ном. Ерөөсөө тэр тий. Тэгэд ном ч болвол өөрөө айгу одоо яагаад энэ мундаг зохиолч гэдэг юм те яагаад гэвэл тэр хүний бодол дотоод ертөнцийг айгүй авьяаслагаар дэлгэрүүлж чадчих байгаа учраас а тэрнээс чи зүгээр нэг таньдаг хүнтэйгээ ингээ уулзаад ярихаар тэр хүн бол тийм хэмжээнд бол чамд хизээч тэр бодол дотроо ярихгүй штэ те сандал нэг юм толго тойрсон за бүр үсрээд одоо нэг болсон адил явдлаа л ярина те тэгэхээр ном унших бол нэг юм хүн болох бусдыг өрөвдөх чадвартай айгүй их нөлөөлдөг. Тэгэхээр би өөрийнхөө зохиож байгаа дууч вэ, юу ч вэ, тэргээр бол нэг юм нэгдүгээр нь өөрийнхөө дотрыг уудалж тэгээ тэрүүнийгээ яг оновчтой илэрхийлэх нь айгүй хэцүү. Тэгээ өнөө Сальвадорын Далигийн нэг юу гэдэг ч та уучлаараа товчхон захаа бичих цаг байсангүй гэдэг шиг тэ. Тэгэхээр өөрөөр хэлбэл ингээл богино хугацаанд бол айгүй их юм бичиж болно. А тэрүүнийг товчилж бацхын тулд асар их цаг хугацаа шаарддаг. Зөв зөв ойлголоо. А одоо ямар ном уншиж байна? Ямар төрлийн номнууд уншиж байна? За би ч одоо их олон юу ном зэрэг зэрэг ингэж уншдаг. Тэгээ одоо миний сүүлд эхлүүлсэн ном бол
За энэ монголоор орчуулахад юу гэх юм бэ? Neuro-linguistic programming гэдэг одоо сэтгэл зүйн ном юм да. Тэрэн дээр одоо юу заадгүү гэхээр яг хүнд яаж өөрийгөө ойлгуулж итгүүлэх үү гэдэг те. Одоо тэр чинь тэрний нэг гэлрэл нь бол negotiations гэд хэлцээр хийх урлаг гэд яВДэг шүү дээ. Тэгэхээр тэр хэлцээр хийх урлагч нь тэр neuro-linguistic programming байхгүй бол цаашаа хол яВДгүү те. Жишээ нь манайх ямар алдаа гаргадгүйгээр тэр өнөө neuro-linguistic programming-ийн одоо жишээ нь хит хитэн айгүй чухал дүрмүүд байдаг. Мэтгэлцэж байгаа хүнийгээ хизээч буланд битий шахах гэж байгаа байхгүй тий. Одоо ингээд чи юм уу өстой ийм одоо юу гэх тий. Тэгэхээр тэр хүн одоо нүрээ аврах боломжийн үлдээ гэж байгаа байхгүй. Чи бол ийм өөдгөө ухраас чи ийм юм ярьж байгаа гэл одоо ингээд тэр хүнийг чичээ айчлаа шүү дээ. Тэгэхээр чичээ айвч тэр нүрийн юучгүй ингээд муха болгочлаа шүү дээ. Тэгэхээр тэр хүн өөрийнхөө байр суурийг үгүй би сайн хүн гэж нотлохын тулд ингээд чи хизээч барахын аргагүй юм юу хан босгоо ичиж байгаа байхгүй тий. Тэгэхээр тэр хүн ягаад тэр хан босгосоо? Ягаад үл чи дайрсан байхгүй тий. Гэх мэтэлсэн одоо нэг тиймэрхүү юмнуудыг одоо хүн уншиж мэдэхгүй болохоос биш. Зүгээр нь одоо нэг бясалгал сууж ирсэн одоо нэг олчихно гэж байхгүй шүү дээ. Уран бүтээлчдийн уран бүтээл тэн шууд ингээл киног бол зохиолчдын шууд өөрийнх нь амьдрал гэж харах тий. Тэгэл дууг бол одоо тэр зохиолч ая зохиогчийн шууд л одоо сэдв болгож харах. Чи уран бүтээлээ өөрийнхөө амьдрал юунаас хэр салгаж бичдэг вэ? Сүлж шүү дээ. Тэр чинь дан фантаз гэж байхгүй, дан өөрийнхөө юмыг илэрхүүлнэ гэж юм байхгүй. Зүгээр өөрийнхөө үдсэн юмн дээр уншсан юм а холиол дээрээс нь өөрийнхөө бодол фантазыг ингэж ягаал ийм гурвалсан юм ингэ сайхан сүлжиж ягаал гизэг хийжтэй гөрөн штэ гөрөө тахтайх чи багт өнөө гизэг гөрнө гэж хэлдэг үстэй. Тэгвэл өдрө дутамдаа ингээд юу одоо миний хувьд ингээд батархалтай яриас ахад ингээд чи өөр аймтын паблик юм шиг хүртэл аймар тийм хувийн орон зайгаа амар сайн хамгаалч чаддаг те. Нэг төрлийн ихтгэх урлагт маш сайн суралцсан. Биеийн хилэн сайтай, харцны нөгөө хилэн сайтай. Тэсэн мөрчлөө яг тэр гүн рүү нарах тэр авдар савын ухад төгжээ нь ямар төгжээ барах юм бэ тэрийг ойлгохгүй. Тэр энэ одоо энэ олон жилийн ариун баялаг туршлага байна юу байна? Итгэхгүй байна. Байцаа шиг юм байлгүй те. Яг тийм те. Цааж гэсэн илүү ингээ хуулаад тийм сэтгэлийн хөвгөлдөг амьдралын баяр ясгал урам авдаг. Одоо ялангуяа залуучууд сэтгэл готролд орох юм аа хорлох тийм. Энэ хотын соёлыг энэ суурин болох, нягтрах тусмаа хямрах, байглаасаа алсрах тийм сэтгэл готролд орох юмнууд агийг ба штэ залуучууд ялангуяа би нөгөө их сургууль багшлж байхад бол залуучууд өөрөө өөртөө ихтгэлгүй байхаар тамхинд орох, одоо мас урал төрлийн бодисон донтох гэл тийм. Тэгэхээр ерөн хүн залуу хүн ямар ч насны хүн амьдралаас чи ялангуяа өдөр тутамдаа яг юунаас тийм гой сэтгэл хөөрөл баяр баясгалан тийм уран зориг авдаг вэ? Ном уншиж хахад заавалчгүй тэр номыг унших одоо бас алдгүй болсон сонирхолтой үед бид нар амьдарч байгаа. Өнөө номнуудын тухай ном гарцсан. Тийм шүү дээ. Энэ номонд им өгүүлдэг гэдэг. Тэгээ миний нэг уншиж байсан юм дээр болохоор нөө фашистуудын Аушвицын юунд хорих лагерт амьд үлдсэн хүн ийм ном бичсэн байгаа байхгүй. Тэгээ өөрөө айгуу том сэтгэл судлаач болсон. Тэгээ хүн яагаад тийм хүний үзэшгүйг үзэж давшгүйг давсан хүн ер нь яаж амьд үлдсэн бэ гэдэг нэг тийм сонирхолтой ном байгаа байхгүй. Тэгэхээр хүнийг ерөөсө зориг авч үлддэг. Тэр хүн ингээд нэг юм ном биччихсэн. Тэр номоо бичиж дуусгахын шүү. Тэ энд юу болсныг дэлхийн даянд би хэлж үлдэх ёстой гэдэг тийм зоригтой. Тэгээд тэр хорих лагерт болж исэн бүх үйл явдлуудыг ингээд тэмдэглэе л тэ. Дараа нь яг үнэхээр тэр номоо бичсэн байхгүй тэ. Тэгээд зөвхөн тэр зоригхыг биелүүлэхийн тулд тэр хүн амьд гарч чадсан тэ. Хажууд нь бол хүмүүс аимшигтай юм болж байгаа шүү дээ тэр чинь тий. Тэгэхээр тэрүүнийг дийлэхгүй ингээд хүмүүс өөртөө ингээд амиа хорлохчгүй ингээд зориг нь бөхөхөр хүн ингээд өгчж байгаа байхгүй. Тэгэхээр тэрүүнийг даван туулахд бол ерөөсөө л тэр зориг хэрэгтэй. Тэгэхээр миний хувьд ч гэсэн тэр
Хэрвээ миний одоо зориг байгаа гэсэн бол би үдээд бас л айгүй гутарсан. Одоо манай нийгэм чинь яг өнөөгийн байгаа байдал нь бол хүнийг юм гутрахаар байгаа байхгүй. А зүгээр миний хувьд очих цигма амар тийм гэрэл гэгээтэй монголчууд бүгдээрээ гоё амьдрна гэсэн тийм итгэлтэй. Тэрүүний бүр аргыг олцсон, тэр нь хэрэгжүүлэх одоо бид нар үндсэндээ 10 жилийн дараа гэхэд бол манай Монгол улс бол цайлна. Тэр нь бол зүгээр нэг юм худлаа хоосон мөрөөдөл биш. Энэ бол яг төлөвлөгөө болцсон, маш олон хүмүүс энэ дээр ажиллаж байгаа. Би өөрөө энүүнийг ингээ ахлаад тэд нарыг манлайлаад явж байгаа. Би хугарч болохгүй. Би хугарах юм бол тэр олон хүмүүс бүгдээрээ урам нь хугараад ингээд болчихно шүү дээ. Тэгэхээр энэ нь өөрөө намайг ингээд хөглөөд дагуулад яваад байгаа учраас ингээд өглөө болгон сэрхтэл одоо нөгөөт чи юу лээ гэдэг ингээд баха ажил ингээд ундраад байгаа байхгүй юу? Гутрах зав байхгүй. Нийгэм соёлын амьдралд тэгвэл номын сангийн үүрэг оролцоог яг эндээсээ чи харахад юу гэж бодож байна? 10 жилийн дараа цайлна гэж номын сан яаж харж байна? Ямар байгаас үүсэж байна? Номын сан бол яалтчгүй юугаа дагах л баг. Одоо цаг үеийн айсаа дагаа, дээрэс нь энэ ковидын дараах ертөнц бол их өөр болно. Тэгэхээр харамсалтай нь хүмүүс ингэж номын сан сууж уншихаасаа илүү электрон хэлбэрлүү нэлээд шилжих баг. Миний хувьд бол энэ их айгүй харамсалтай. Тэр номны хуудас бол амьд зүйл. Яг үнэ. Яг тэрнэтэй ингээд чи ингээд хоруу гараараа эргүүлээд тэр мэдрэмж нь өөрөө өөр баг. Үнэрэн тий. Дээрээс нь тэр ингээд тэр хавьд сууж хүмүүс чи өөрөө ингээд бид нар чин дандаа ийм цахилгаан орон зай бийтүүч штэ. Тий. Одоо жишээ нь энэ атом электронууд нь чи хоорондоо ингээд наацсан юм байхгүй дан соронзон оронгоор ингээд хоорондоо барилцж байгаа эд зүйлүүч штэ тий бид нар. Тэгэхээр ерөнхийдөө л ингээд мангар том энергийн цөмүүд явж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүмүүс нэг газар ингээд олноороо цугларна гэдэг чинь тэр тодорхой ийм энергийн цайг орон цайг бий болгодог тий. Тэгэхээр номын санд ямар төрлийн хүмүүс цуглардаг вэ? Тий. Тэр чинь нэг ийм шал өөр төрлийн хүмүүс номын санд хизээч амьдралдаа орж үзээгүй хүмүүс биш үү? Тий. Тэгэхээр тэр чинь энерги нөөрөхгүй. Тий. А энэ цугларж байгаа хүмүүс чинь болохоороо энэ тухайн улс орны цаашаага ирээдүгийг авч явах тэр уурэг охин тэнцээ ингээд цугларж байгаа байхгүй тий. Тэгэхээр тэр нь байхгүй болоод эн тэнд ингээд нэг юм бүгэд компьютерын ард суучна гэдэг бол миний хувьд бол асар том одоо алдагдал байхгүй тий. Тэгэхээр энүүнийг яаж нөхөх үү гэдэг одоо нэг тийм аргыг бид нар аяндаа олох ёстой. Шинжлэх ухаан яаж байгаа магадгүй virtual юу энэ нь бол тэрүүнийг бас дамжуулдаг тий. Одоо жишээ нь би ингээл хүнтэй уулзж яхад надад хэлж байгаа байхгүй чамтай яг ингээд нүур тулаад ингээд ярихаар нэг төрлийн мэдрэмж төрдөг. Бичлэгийг чинь телевизрээр үзэхээр тэр мэдрэмж байхгүй болчдөг гэдэг байгаа байхгүй тэ. Тэгэхээр өөрөөр хэлвэл энэ энергийн солилцоо байхгүй болчихж байгаа байхгүй тэ. Тэгэхээр тэр энергийн солилцоог бий болгодог нэг тийм шинжлэх ухааны нээлт гарах юм бол магадгүй бид нар энүүнийг нөхөж чадах байх тэ. Би тэгж боддог байхгүй юм. Хөдөө орон нутаг нүүдлийн соёл, суурин соёлын зэрэгцэж оршиж байгаа. Хөдөө орон нутагт малын хариула үнэгээ саажгаад гинт муйс руу орж ирээл урлаг судалдаг, гинт Америк руу яваад үлдэх тийм. Им маш өөр соёлын орон зайнаас өөр соёл руу шилжиж чадах юм хөрөөх чадвартай хүмүүс монголчууд гэж боддог. Тэгэхээр одоо бол бид нар маш хурцтай хөгжиж, маш мэдээллийн аимшигтай юм. Их мэдээллийн дунд амьдарч штэ яаж тэрнийг фильтрдэж зөв одоо мэдээллийн боловсралтай явах вэ? Тэр чи яг энэ битэрийн нэвтрүүлгийг үзэж байгаа уншигчид, оюутан залуучууд, нийт номын сангийн уншигчдад хандаж би бол жишээлбэл хүнд ном санал болох дурггүй л дээ. Гэхдээ одоо чи бол маш олон талын баялаг ийм амьдралыг туулсан, олон талын ийм ертөнцтэй хүн учраас би хүнээ олоход хувь одоо тийм би хүчтэй хүн болоход дотор хүн тэр ашгуугаа тийм одоо халтшгүй хүчтэй хин нэг тийм хамхуу шиг яваад өчтгөө тийм болоход чамд жишээлбэл нөлөөсөн ямар ном уран бүтээл урлаг соёл тийм хөгжим төрөл уран бүтээлч байна чи залуу үедээ ятгатаа нэг энэ сонгохыг энэ классикийг ч гэдэг юм уу энийг уншчвал нэг бас нэг тийм нэг байшингаар энэ хундамжинаас нэг жоохон гайгүй сөрхтэй болж магадгүй шүү гэсэн тийм урлагийн одоо уран
хөгжмийн төрөл юм уу, номын одоо санал болгооч. Яг уу яг хинт хандаж хэлэхээсээ их хамаархал байх л та. Одоо учир зүггүй нэг энэ ном гэж шууд барьж аваад хэлэхээсээ илүү ном уншиж сураач гэдэг л. Аха. Тийм арга техникүүд байдаг. Хэл сур. Англи хэлгүй бол 21-р зуунд хийх юм байхгүй. Одоо үнэхээр бид нарын одоо яриад байгаа тэр 10 жилийн дотор бид нар өсрөнгөө хөгжнө гэд юм яриад штэ тий. Тэнд бол үнэхээр чи хэлгүй бол одоо үнэхээр уучлаарай. Тэ чи ямар ч залуу, ямар ч сэргэлэн ухаантай цовоо царайлаг юу нэмэргүй. Ягаад гэвэл одоо жишээ нь чи нэг сардаа нэг 50,000 долларын цалинтай байхын тулд чи тийм хэмжээний мэдлэгтэй байх хэрэгтэй. А тэр мэдлэг чинь тэр мэдлэгийн багц дотор ч юм бол англи хэл нь бол зүгээр ингээд суурин болоод орсон байна тийм. Тэр чи суурин байхгүй бол чи тийм чи айгүй мундаг хүн байгаад ямар ч нэмэр байхгүй. Чи нөгөө л авдаг 800,000-аа цалинд л авах тийм. Тэгэхээр нэгдүгээрт хэл байна. Ягагтвэл одоо энэ дэлхийн бүх мэдээлэл чинь хамгийн гол нь хамгийн хэрэгтэй мэдээлэл чинь англи хэлээр байна тийм. Аль ч улсын ном англи хэлээр орчуулагдчихээн тийм. Уучлаарай дэлхийн бүх номыг монгол руу хизээч орчуулахгүй тий. Ганц хоёр нэг хүн амжиж түүж дотроос нь одоо би өөртөө таалагдсан номыг л түүж орчуулна уу гэхээс чиний таалагдах номыг чинь би онж орчуулаа ч үгүй ч үгүй тий. Тэгэхээр тэр хүний гарыг харж тий амыг харж ингэж байхаас хэл сурах хэрэгтэй. А хоёрдугаарт ном уншихдаа яаж уншдаг юм бэ гэдэг өнөө анализис гэдэг юм байдаг. Тэр бол ингээд заагаад явчихдаг. Одоо жишээ нь гэхэд Кембриж энтрийн одоо бид нарыг яриад байдаг Гарвард, Марвард энтрийн хичээл нь үнэгүй болсон шүү дээ. Аа. Тэр шүү дээ. Одоо та нар аппликейшн аваад гар утсан дээрээ EdX гэдэг програм байгаа. Тэр үнийг татаад аа. Тэрэн дээр дэлхийн хамгийн том сургуулиудын хичээл нь үнэгүй байгаа англи хэлтэй. Аа, яагаад үнэгүй болсон гэхээр чи хэрвээ диплом авах гэж байвал мөнгөө төл. Тэ чи жилийн 30-40 мянган доллараа төлөөд за би бол өстө үнэхээр Гарвардыг төгссөн гэх юм бол тэрүүнийг аав. А чи зүгээр тэнж юу заадгийг үзье гэх юм бол үнгүү ороод тэрүүнийг сурах боломжтой болсон тэ. Ийм их мэдээллийн дунд байгаа юм чинь тэрэн дотроос хэрэгтэй юм а шүүж авах нь өөрөө маш чухал тэ. Тэгэхээр нэг ямар ч системгүй нэг тэр номыг уншгээд нэг ийм зөвхөн өөртөө хэрэгтэй номыг ингэж цохолж хэлэхээсээ илүү аргын сураад аа. Ном ингэж уншдаг. Ийм сонголтууд байдаг. Ийм арга техникүүд байдаг. Ингчгээр ийм номыг хурдан уншдаг. Эсвэл энэ номын утгыг ингэж задлж уншдаг гэд тэгчхийн бол эн чи өөрөө айгүй их хэрэгтэй сургуул болох юмаа л гэж би одоо заамаар. За маш их баярлалаа. За баярлалаа. Өнөөдөр манай номын сангийн зочимнаар маань Батаргил байна оролцлоо. Тэгээд жигүүртнээс дээгүүр гэж. Чи өөрөө жигүүртнээс оюун санааны үед маш дээгүүр гэж би бол дотроо боддог. Уран бүтээл үзэл чинь маш их хайртай. Биний үеийн залуучуудын хамгийн сонсох дуртай, хамгийн хайрлаж явдаг уран бүтээлчдийн нэг шүү. Тэгээд найзтай амжилт хүсье. Уран бүтээл нийгэм соёлын амьдралтанд амжилт хүсье. Мэлмий тунглаг, үлмий батарш холтгой. За, ерөөл батарш гээ. Тэгээд одоо энэ ойгоо тэмдэглэж байгаа номын сангийн салбарынханд бүгдээрэнд нь баярын мэнд хүргье. Тэгээд энэ бол маш их улс төрхтэй, нийгэм төрхтэй ариун үйлс юм шүү. Тэгээд та нар минь бүгдээрээ инх тунхаагарэ гэж өрөөё. За, гэлээлээ. За, баярлалаа. За, энэ дугаарыг мага шимтэн үзэж цаг зав гаргаж үтсэн нийт үзэгчдтэй маш их баярлалаа. Тэгээ Батаргилтаас маш их баярлалаа. За, баярлалаа.